Бас бүлгийн хурал дээр хэд хэдэн асуулт тавьсан. Тэгээд зарим нэг одоо асуултанд арай гүйцэд хариулт авч чадсангүй гэдгийн үүднээс нэг асуулт асууя. За, сонгуулиас сонгуульд улс төрийн намууд ер нь төр цомхон байна, төсөв хэмнэлттэй байна, татвар бууруулна, үргүй зардлыг багасгана гэсэн тийм нэг баахан юу асуудал ярьж ярьж гарч ирчээд яг засгийн газар шинээр байгуулагдах явцад салхины одоо чиглэл өөрчлөгдчихдөг. Ер нь өмнөх засгийн газрын байдлаас үе үеийн засгийн газрын бүтэцээс харахад тухайн яамдын үйл ажиллагаа чиглэл, яамдын нэр, за хэн сайд болохоос хамаарч өөрчлөгдөд байгаа юм шиг тийм сэтгэгдэл төрдөг. Тэрийг одоо нуухгүй. Тэгэхээр та яг энэтэй бас санал нийлэх үү? Одоо энэ байгуулагдах шинээр байгуулагдах засгийн газрын бүтэц чинь хэр оновчтой, хэр одоо нүсэр биш, цомхон ийм арвилан хэмнэлттэй одоо бүтэц байх вэ? Иргэдийн амьдралын чанар одоо өдрөөс өдөрт муудаж, айл өрхийн дундаж орлого 2.3 саяд хүрэхгүй байгааг та хүлээн зөвшөөрөх үү? Өмнөх засгийн газрын хувьд гол стратегийн мега төслүүд гэж төслүүд дээр одоо ач холбогдол өгч анхаарал тавьж иргэдийнхээ зүг өдөр тутмын амьдрал одоо орлого ашиг нэмэгдүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх, одоо ажлын байр байлаа ч гэсэн ажиллах хүчний хомсдолд орчихсон, боловсон хүчний хомсдолд орчихсон, гадаадад гараад явцсан энэ олон мянган иргэд залуусаа эргэж буцааж эх оронд нь гэр бүлтэй нь эх оронд нь амьдруулах энэ боломж бололцоогоор төр хангаж чадахгүй байгааг та хэрхэн одоо ямар бодлого барьж энд ажиллах вэ? За, том том стратегийн асуудлаа хэт анхаарад өдөр тутмын амьдралын чанарт нөлөөлөх, иргэдийн орлогыг нэмэгдүүлэх энэ байдлуудыг орхигдуулсан энэ байдлыг одоо та ер нь юу гэд дүгнэж байгаа юм? Тэгээд одоо сая хэмнэлтийн тодотгол, төсвийн тодотгол гээд ярьлаа. Гэхдээ л энэ үргүй цацаж, үргүй төсөв одоо байгааг бол энэ шинэ засгийн газар цаашид ер нь он гартал ер нь яаж дааж ажиллах юм бол одоо энэ өмнөх засгийн газрын төсөв захиран зар За, Занданшатар дарга хариулт өгье. За, Пүрэвийн Бачимх гишүүний асуултанд хариулъя. За, ингээл яамдын нэрс өөрчлөгдөөл бужигнаал ингээл нэмэл цөөлөл таалагдах гээд ингээ дохиод байх нь бол бас алсын хараатай бодлого биш ээ гэж боддог. Хүн зориулаад байгаа юм шиг аль эсвэл хүн таалагдах гээд байгаа юм шиг биш. Зардлын хэмнэлт төрийн бодлого хэрэгжүүлэх ажилтайгаа л уялдаж ажиллах ёстой гэж бодож байна. Тэгэл ингээл яам солигдоол нэг нэг үсэг өөрчлөгдөхөд баахан бланк хэмнэгдэнэ, тамга тэмдэг өөрчлөгдөнө, ширээ сандал зөөнө, ингээл нааш цааш зөөсөр байгаа л тэгээ ажилтайгаа танилцж амжилгүй бужигнаал ахиад 6 сар болж ажилдаа суралцах гал ингээд бужигнаад байдаг байдал бол жинхэнэ тогтворгүй байдлын нэг шалтгаан болдог гэж боддог. Тийм учраас айл болох тогтвортой байдлыг хангаж онцгийн шаардлагагүй илүүдэл эрхтнүүдийг тайрч ажиллах нь зайлшгүй шаардлагатай болов уу гэж бодож байгаа. За, ер нь ажлын байртай холбоотой ажиллах хүч олдохгүй байгаатай холбоотой асуудал туйлын үнэн. Ийм учраас миний зүгээр нэг бодол бол гадагшаа явж байгаа хүндээ эргэж ирэх болзол нөхцөлтэй хэрэгжүүлж ирсэн Солонгосын, Японы бодлогууд бол эргэж ирэхэд нь хөнгөлөлттэй зээлээр одоо entrepreneurship буюу одоо нөгөө аж ахуй эрхлэгтэнд дэмжлэг үзүүлдэг, ур чадвартай болоод ирэхэд нь тухайн ажлын байраар гэрээгээр явуулдаг, энийг мэргэжлийн холбоо зохион байгуулдаг, ноц ноолуурын салбарт ажиллаад ирэхэд, барилгын салбарт ажиллаад ирэхэд буцаад ирэхэд нь тэрнийг нь зээл, хөрөнгө оруулалт, орон сууцны бодлогоор дэмждэг. Ийм brain circulation буюу одоо бол brain drain гэж буюу одоо ингээд хүний гадагш нь алдаад байгааг буцааж хэрэглэлтэнд оруулдаг brain link гэж буюу холбодог ийм олон улсын нь ялангуяа Солонгос зэрэг улсуудын ажиллах хүчнээ буцааж авчирдаг, талант авьяасуудаа буцааж авчирдаг. Энэ бодлогыг бол одоо зөгийн үүр гэдэг нэртэй бас хэрэгжүүлж ирсэн бодлогууд ч бий. Энийг илүү цогц инженер, эмч чадвартай болсон хүчнээ буцааж авчирдаг, Монголынхоо хөгжилд хувь нэмэр оруулдаг. Энэ бодлогыг хэрэгжүүлэхгүй бол Монголд үндсэндээ ажиллах хүчний хомсдолд орох, бүр байгаа залуучууд нь Монголоос явах, зугтах ийм чиг хандлагатай болсонд хамгийн сэтгэл эмзэглүүлсэн ийм асуудал болж байгаа. Бизнесийн хүрээнд ч төдийгүй улс төрийн хүрээнд энэ бол Монгол улсын зайлшгүй анхаарах ёстой бодлого гэж боддог. Энэ дээр тодорхой бодлого хэрэгжүүлэх шаардлагатай, энэ хариуцсан сайд нь тийм шаардлага тавьж ажиллах болно гэж бодож байна. За, хэрэглээний сагс багцандаа анхаарахгүй хэд том том юм яриад ингээд яг ард түмний аж амьдрал Карма хот үнэ цэн рүү анхаарахгүй байгаа гэдэг ийм яриа шүүмжил маш их байгаа нь бодит үнэн. Өнөөдөр үндсэндээ одоо ковидын үеэс үүдэлтэй үнийн өсөлт, ард түмний амьжиргаа, цалингийн бодит өсөлт хэрэглээнд бол ямар нөлөө үзүүлж байгааг хүн бүхэн мэдж байгаа учраас би дэлгэрүүлж хөөрөгдмөөргүй байна. Гэхдээ ер нь иргэдийн амьжиргааны чанарыг сайжруулахын тулд орлогын бодит өсөлтөд анхаарч өндөр бүтээмжтэй ажлын байруудыг бий болгоход анхаарах шаардлагатай. Ажил хүчний хомсдлыг бууруулж гадаадад ажиллаж байгаа иргэдэд татвар зээлийн уян хатан бодлого бүрдүүлж эх орондоо эргэж ирэхийг нь дэмжсэн ийм зөгийн үүр гэж нэрлэж ирсэн энэ бодлогыг сэргээж хэрэгжүүлэх ёстой гэж бодож байна. Ажлын байр нэмэгдүүлэх нь бол эдийн засгийн эрэлт, бизнесийн орчин, хөрөнгө оруулалтын түвшингээс шууд хамаарна. Ийм учраас энэ яг л яриад байдаг юмнуудыг дахин давтмааргүй энийг бодит ажил хэрэг болгох нь хамгийн чухал байгаа юм. Яг бодит үр дүн гаргасан ийм ажлуудыг байгаа учраас бас яриад байх нь бол ярихаасаа хийх нь илүү чухал шүү гэдгийг л би онцлоод байгаа юм учиртай байна. За, Аюуши Ариунзаа гишүүн асуулт асууя.